ямар нэгэн хэргийн талаар мөрддөг байгуулга мөрдөд энд нэг эрүүл хэрэг байна гэж бариад ирэхэд энэ нь бошуухан шүүх рүү шилжүүлдэггүй прокурор гэж байхгүй. Ийм систем байдаггүй. Энэ машин ч автоматар ажиллана. Тийм л учраас бид нар энэ тогтолцоог эргүүлжүүлэх ёстой гэж би хэлээд байна. Эрүүл хуулийн үзэл баримтлал яаж боловсрогдсон бэ? Ямар онол зарчимдэр суурилсан бэ? Маш олон асууж байгаа. Би бол энэ асуултанд ганц л хариулт өгч байгаа. Өнгөрсөн 15 жилийн Монгол улсын туршлага дээр үзэл баримтлал боловсрогдсон. Өөрөөр хэлбэл 2002 оны эрүүл хууль батлагдсан цагаас хойш манай эрүүл хууль ямар асуудал бэрхшээлүүдийг хуримтлуулсан, түүнийг яаж шийдэх вэ гэдэг дээр Монгол улсын эрүүл хуулийн үзэл баримтлалыг боловсруулсан. Ялын бодлогод буруу байна гэж асар олон шүүмж гарсан. Жилээс жилд ялтны тоо нэмэгдчихсэн автоматар гинт хэргийн тоотой хамаарахгүй хувиар. Өөрөөр хэлбэл гинт хэргийн өсөлтийн хувь нь жилээс жилд тогтмол 2-3% өсөж байхад ялтны тоо 14-16% өсөжсөн. Гинт буруу үст та нар бодоод үзтээ гинт хэрэг нь 2% өсөхөд шорон сууж байгаа хүн 14% өсөд байхаар энэ бол буруу байсан. Ийм учраас манай Монгол улсын эрүүл хуулийн ялын бодлого буруу юм аа гэсэн дүгнэлт хийсэн. 2002 оноос 2011 оны хүртэл асар олон судлаачид гадаадын Монголын шүүхийн практикийн онлын олон эрдэмтэн судлаачид бүгдээрээ нийл тал бүрдээ хийсэн судалгаа болгоноор эрүүл ялын бодлого буруу батлаад байсан. Тэгвэл бид ялын бодлогод өөрчлөлт оруулах хэрэгтэй мэр гэдэг үзэл баримтлал зарчим тодорхой болсон. Гэмт хэргийн бүрэлдэхүүний асуудал асар одоо эдгэртэй болж эхэлсэн. Манай Монгол улсын эрүүл хуульд гэмт хэргийн тухай гэмт хэргийн бүрэлдэхүүний тухай онол үзэл баримтлал одоогийн нийгэм гарч байгаа гэмт хэргийг ерөөсөө гүйцэхээ болсон. Ерөөсөө гүйцэхээ болсон. Захын нэг хэрэг аваа шийдэж чадхаа. Хүн худалдаалах гэмт хэргийг аваад Монгол улс 2005 оноос хойш хүн худалдаалах гэмт хэрэг толгой дээр гараас урчсан араас нь хөөцөлдөд асуудлын шийдэхээр шүүх прокурор цагдаа бүгдээрээ нийлээд ноцолтож хүн бие үнэлгийг зохион байгуулсан байна гэд тэнсүү өгөн гаргацсан. Хуулийн үтгэл яг тийм. Яагаад дүнгэл манай хуулийг хэрэгэлдэг хуульчдын толгойд онол хоёр нийлээд ерөөсөө орчин үеийн нийгмийн төр боловсруунгүй гэмт хэрэг үүсдэг үйл явцыг гүйцэх болчихсон. Үйлдэлүүдийг л хуульчилдаг. Үйлдэлүүдийг. Өөрөөр хэлбэл жишээлбэл хүн худалдаалах гэдэг бол мундаг нарийн зохион байгуулалт процесс болчихсон. Гадаадад гаргахыг бол Монголдоо гэхдээ эхлээд эрхшээлтэд оруулдаг. Өрөнд оруулдаг, нэмтгэнд оруулдаг. Авч явж байгаа зугатаа алга болчих боломжгүй газар шилжүүлж авдаг. Тэгээд харамталдаг, айлгадаг. Нэгээр нь биш нөгөөгөр нь одоо хүчирхийлүүлдэг. Дараа нь нөгөөх нь авчиж худалдаалдаг гэдэг мундаг нарийн зохион байгуулалтын процесс явагдаж, манад нэг нь хүчинсэн, нэг нь занд хэлсэн, нэг нь яг биеийн үншийг зохион байгуулсан гурван гэмт хэрэг болоод загварчсан. Өөрөөр хэлбэл орчин үеийн гэмт хэрэг гэдэг масуурал хүчин хууль бас 8-р шит юм уу? Авилах албан тушаалын хэрэг гэдэг юм уу? Мөнгө уух гэмт хэрэг Монгол улсын эрүүл хууль хатварцсан гүйцэтгэл болчихсон. Тэгээ яг ийм хоцрогдлолтын зориулалт олон улсын байгууллагын стандарт тогтоол. Та нар яг ийм гинтрийн бүрэлдэхүүн хуульдээ хийчихэж, мөнгө угаахыг ингээ биччихээ. Хүн худалдаалахыг ингээ биччихээ. Асуурах бодисыг ингээ томьёолчихоо. Тэгээ эннийхэн араас ингэж мөрдөө гэдэг аргачлалуудыг хүртэл заагаад байхад манай бүх эрүүгийн хууль хэрвээ хууль зүйн техникийн талаас нь ярил 1962 онд боловсрогдсон тийм л аргачлалаар байна. Яг ингээд цогсон үйлчлэг цогсон хүчинцэн үйлчлэг хүчинцэн гэж тус тус нь явдаг. Нийлүүлж байгаа ашиг орлогын төлөө мундаг гинт хэрэг гэдэг ийм 20-р зууны үйл явцыг харж чадахгүй ийм үйлдэл болчихсон гэсэн. Тийм учраас энэ хуулийг гинт хэргийн гинт хэрэг гэж юу вэ гэдэг гэдгийг хардаг томьёолдог тэр өнцгөөс нь бид нар мөн дахин томьёолох хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлбэл бид нар гинт хэргийн бүрэлдэхүүний тухайн онол гэдэг юм аа өрчилж гинт хэргийг хардаг харт. Одоо өөрөөр хэлбэл өнцгөө өөрчлөхтэй байна. Энэ одоо эрүүл хуулийг шинжлэх хоёр дахь үзэл баримтлал болсон. За яг одоо энэ гинт хэрэг гэдэг юм юу гэж үзэх вэ? Түүн дорогдуулах яаж шийдэгдэл нь ямар байвал зохистой вэ гэдэг энэ үзэл баримтлалаар хууль боловсруулагдаад
ингээ яваад ихэвчлэн манад ерөөсөө гинт хэрэг гэдэг нийгмийн үзэгдлээ харах үнцэг асар явцсан болсон байсан харагдсан. Та бүхэн бол одоо мэдэх байх, бид нар бол анх ийм гинт хэргийн тухай хуулийн төсөл, зөрчлийн тухай хуулийн төсөл гэж хоёр хуулийн төсөл ярьж явж байгаад сүүлдээ ингээд ерөөсөө энэ маань болохгүй юм байна гэж эрүүгийн хууль гэдэг нэр тэмдэг дээр хэрэгээр уучихсан байгаа. Энийн цаар манай нийгмийн асар том нэг бас нэгэн ажилтал үйлчсэн. Босод бүх ус гэмт хэрэг гэдгийг бол энэ нийгэмд байгаа болохгүй юм л гэж хардаг. Буруу зүйлүүдийг хүн алж болохгүй, хулгай хийж болохгүй. Тэгээ явсаар ороод хамгийн сүүл улаан гэрлээр гарч болохгүй хүртэл. Бүгдээрээ буруу. Энийг бол гэмт хэрэг. А мэдээч хэрэгт ноцтой ялангуу гэдэг ойлголт бол байна л та. А манад энийг хоёр хуваачихсан. Нилээн ноцтой хэсгийг эрүүгээ хөлгээд гэмт хэргийн гэмт хэрэг гэж танилцуулаад тэргийн эрүүгээ хөлөөр хийгээд нөгөө нэг хэсгийг зөрчил гэж нэрлээд энэ бол тусдаа асуудал юм. Судалдаг шинжилх ухааны тусдаа а тэргийг шийдвэрлэдэг арга зарчим тусдаа. За ингээ хоёр хуваалцсан энэ яах вэ? Хоёр хуваагаал үз. Гэмт хэргийг хоёр ангиссантай гэсэн л үг гэж бид нар анх бол харсан л даа. Тэр үгүй гэсэн яасан гэсэн чинь Монгол улс нэг асуудлыг хоёр стандартаар шийддэг болоо хувирчихсан. Энэ нэг асуудлыг хоёр стандартаар шийдээд 20 жил болчихсон байна. За хүн амины хэргийг ярих байх үү? Хүн амины хэргийг өөрөө шийднэ гэсэн стандарт бол байхгүй. Тийм. А зам тээврийн хэрэг байна. Одоо жолооч. Хурд хэтрүүлээ хүн дайрвал гэмт хэрэг. Тийм үү? Хурд хэтрүүлээд өхөр дайрвал зөрчил. Тийм. Торгон. Согтуугаар тээврийн хэрэг жолоодж байгаа цагтад хүн дайрж амжилгүй баригдвал торгон. А согтуугаар тээврийн хэрэг жолоодж байгаа хүн дайраад алчхал шоронд юм. За яг ингэж явна. Байшин дээрээс хүн унаад өхөвлөн компани захирал талбай инженер шоронд юм. А байшин дээрээс хүн унаад өхөж амжихгүй янз бүрийн зөрчил нь мэрэгжлийн хяналтын улсын байцагчид баригдуулна, торгуулна. Зөвшөөрлөгүй олборлох үйл ажиллагаа явуулна, торгуулна. Зөвшөөрлөгүй олборлох үйл ажиллагаа явуулснаас нь болоод хүн дарагдаад өхчүүл шоронд юм. Нэг стандарт нь ердөө л нэг торгуул улсын байцагчийн арга хэрэгсэл хүчин чадал муухай хашаар инжигдэж штэ. Тэгээд бид нар чинь зайлшгүй өөртөө арга хэрэгсэл муутай болоод бүх байцагч нар муухай хашд болдохгүй. Төрөлхөөсөө муухай хаштай төрцөн хүмүүс биш штэ өөрхөө амьд. Гайлын байцагч, татварын байцагч, төлөвлөлтийн байцагч нар муухай хашд байгаа. Тэгсэн яг үнэнээ хэлэхэд их өөртөө донгцсон үүргийг хэрэгжүүлэх гэхээр арга хэрэгсэл байхгүй байхгүй. Миний өөдөөс хүн эсэргүүцүүд аа за би чамайг ингэчнэ гэх арга байхгүй. Өгсөн үүрэг даалгаврын биелүүлэхгүй бол хэрэгжүүлэх арга байхгүй. Хүнд оромжлолтол өөрөө тэрнээс хамгаалагдах арга байхгүй учраас тэр хүн өөрийн хувийн арга хэрэгсэл хэрэгсэл буюу муухай дээрэнгүү ааш бүрдүүлэг зан авирыг зэвсэглэж байгаа юм л та. За энэ тусдас хэд очиж ярихад. Ингээд нэг хэсэг нь юм ядруухан механизмаар явдаг. Тэгээ нөгөө торгож байгаач бүр үнэлтгэхэрэггүй. Саяхан одоо баахан хүмүүс замын хөдөлгөөний аюул байдлын тухай хуульчсан дараа баахан шүүмжиллээ л дээ. Одоо ядарсан үедээ замын хөдөлгөөн тэр чинь бас нэг үгүй сонсгодод би ч гэсэн бас ядарсан үедээ замын хөдөлгөөнд орсон учраас тэгсэн чинь өмнөх хуулийг харъя л да. Өмнөх замын хөдөлгөөний дүрмийг харъвал явган зорчих замын хөдөлгөөний дүрмийг төрчих 100 төгрөгөөр торгохдаг байсан шүү дээ. Гэхдээ автобусны мөнгөс баг мөнгөөр торгуулна гэхгүй тийм ч утгатай биш л байгаа. За энэ нэг хэсэг. Өөрөөр хэлбэл ингэ зөрчил гэдэг нэг хэсэгт нь ямар ч одоо үр нөлөөгөө механизмаар явсан нөгөө хэсэгт нь сериозны буюу гэмт хэрэг гэсэн хэсэг нь бол нэлээд чангалсан. Нэлээд дэж нь явж чадсан. Энэ хоёрын дундаас ямар асуудал үүсвэ гэхээр бид нэр гэмт хэргийг өөгшүүлдэг. Хүн буруу юм ихэд өөгшүүлж явсаар байгаа. Тэгээд за одоо чи ингээд ингэчихүү чигээд барьж аваад бүр сайхан алтчих чаддаг. Ийм систем бид нар бий болгосон. За барилгын аюулгүй байдал, барилгын үйлдвэрлэл мөрдөх аюулгүй ажил ажиллагаа ашиглалтын журмыг хүн зөрчлөө гэхэд тэр зөрчил бол нэг 50 60 мянга 40 мянгаар торгуулаад яваа л байна. Байшин барьж байгаа хүмүүс энийгээ газ дараа л тэгэл одоо гой болчихно гэж мөнгөө одоо байшинга бариа л байна. Явж байгаа хүн хөшөө шоронд ор. Тэр болтол бол нөгөө хүнийг энийг болиулах ямар ч нөлөөллийн механизм байхгүй. Явсаар байгаа бүх болохгүй миний хэлхэд дуусан гутай шоронд хийж байгаа. За энэ философи хаасаагүй явсан. Хүүхдүүд дээр явсан.
хүүхдүүдийн хувьд бол зөрчил гэмт хэрэг гэхээс илүү гэмт хэрэг эрүүгийн хувьд дотоод хүүхдүүдийг гэмт хэрэгтэн болгож хүмүүж үзсэн. Жишээлбэл Монгол улсын эрүүгийн хувьд зааснаар ерөөсөн насанд хүрээгүй хүн анх удаагаа гэмт хэрэг үүсвэл түүний шоронд оруулахгүй байх бүх механизм байдаг. Тэнсэн ялын төсөл. За ингээд онц хүнд гэмт хэрэг үүсснээс босоод бүх насанд хүрээгүй хүмүүсийн хувьд шүүх нэг бол хүндрэлтэр гэмт хэрэгт нь тэнсдэг, хүнд гэмт хэрэгт нь ялын төсөл. Ялын хөрслөс хугацаанд гэмт хэрэг үлдвэл тэр чигээр чиглүүлнэ. Тэнссэн хугацаанд гэмт хэрэг үлдвэл тэр чигээр чиглүүлнэ. Гой. За одоо харин цаашаа яасан хэрэг энэ хүүхдтэй хэн ажиллах вэ гэсэн чи юу ч байхгүй. Өөрөөр хэлбэл анх ангидаа ороод хөгжим хулгайлчихсан, найзгаа зодчихсан, хүний юм дээрэндээ давчихсан сахилгагүй жаалууд эхлээд шүүхээр орно. Шүүхээр оронгууд тэнснэ. Тэнсгэцний дараа нөгөө хүүхд яа дүүхээр за би одоо ингээд гинт хэрэг үлдсэн шүүхөр орсон шүүх над ял өгсөнгөө. А энэ хүүхдийг бол одоо ингээд хай. Цагдаагийн байгууллага энэ хүүхдэд тийсэж хянаарал цаарах хэмжээ авах зүгтээ ажиллах гэж заасан. Ял хойшлох зүгтээ ажиллах гэж заасан боловч цагдаагийн байгууллага энэ хүүхдэд яаж ажиллах вэ? Хүмүүжүүлэх юм уу? А засаж өөрчлөх юм уу? Сургуульд оруулах юм, ажилд оруулах юм энэ тухай ямар ч зохицуулт байхгүй хэрэгтэй болж байна. Хүүхдүүд яг энэ хугацаанд өө зүгээр л үт юм биш гэж ойлгоод дахиад юм хэлэв. Дахиад гэмт хэрэг үлдэхээр нь одоо бол харин яах вэ? Хоёр гэмт хэрэг үлдсэнтэй чи. Ял хойшлосоо хугацаанд гэмт хэрэг үлдлээ, тэнсэн хугацаанд гэмт хэрэг үлдлээ. Одоо чамаг яах вэ? Хоёроор үржүүлж ялах. Ингээд манай 14-өөс 18 насны залуучууд гэмт хэрэг үлдээд ихний удаа бүрээд ирэхэд нь шүүх тэнсээд юм уу ялан хойшлуулж явуулчаад хүлээдэг. Одоо хуулийн байгуулалт амар муухай хорон амтд болж байгаа байхгүй. За ингээд одоо цаатах чи ингээд яадаг ч юм бэ ингээд дахиад алтан гэнэ булангийн цанаас харчихлаа аахаа ингээд барьж авч байгаа юм шиг л юм бол. Тэгээ эхний удаа 2 жилийн юм уу 5 жилийн яалгаа тэнсчихсэн бол дараагийн удаа 5 дээр нь 5 гэж шууд 10 жил өгөөс шоронж юм бол. 16 настай хүүд 10 жилийн хорих яалгаа хизээ суллагдах уу? За ингээд 22 гуралтай суллагдана. Ягаад гэвэл тэр хүн 16-атай даавал нөгөө 10 жилийн хорих яалгаа 4-3-ыг эдлэнэ. Гэт ингээд 22-д суллагдана. Мань хүүхэд нөхөд эхлээд хүүхдтэй байхад дараа насан туршигийн хүмүүс байхад 18 хүртэл шилжээ. Ингээ хоёр шорон үзье. Тий. Айгүй бол 3 шорон үзье. Ягаад гэвэл хүүхдтэй байхад байж байгаа онц хүнд гэмтэр онц хүнд гэмтэр үлдсэн бол чанга дэглэмтэй насан туршигтэй байх шилжээ. Тэндээсээ дэглэм буураа жирийн дэглэмтэй насан туршигтэй байх шилжээ. Тэндээсээ суллагдана. 23 4 5-та 3 шорон үзсэн. Ийм юм байна суллагдана. 8 жил нь дор хаяж, 6-аас 8 жил байхгүй амьдралт нь. Дээд сургууль сурч боловсрол эзэмших ихнэр хүүхэд олж авах, эсвэл нөхөр ч юм олж авах тэр бай хугацаа нь өнгөрчихсөн. Тэ. Одоо 24-тэй гараад ирэхт нь бол бас тэрнтэй хил амаа олцож үерхэж нөхөрлөгч найз олтохооргүй ийм үед гарч ирнэ. Энэ бол одоо өөрөөр хэлбэл манай одоогийн үндсэн эрүүгийн хуулийн нүнгэн дээр цаасан дээр харагдахгүй цаанаа хүнд үзүүлж байгаа үрч. Зүгээр л хүүхдийг бол эхний удаа тийсэн дарааг одоо хойшлуулсан хүмүүс автоматар тийсэн шүүгч болохоор цагдаа нар инэрэнгүү харна. Тэгээд цааш нь хаяад шүүгийн шийдвэр гүйцэтгэх байгууллагад нь ч үүрэг өгөөгүй, цагдаагийн байгууллагад нь ч үүрэг өгөөгүй, шүүх прокурорт нь ч үүрэг өгөөгүй. Хүүхдийн араас анхаараараа гэдэг ерөнхий үгөөл болоо. Тэр хүүхдийг хүмүүжүүлэх байгууллага байхгүй, тэр хүүхэд насанд гэмт хэрэг үүлдэл суллагдсан хойшлогдсон хүмүүс ах арга хэмжээнд хөтөлбөрийн талаар ямар ч үүрэг даалгавар байхгүй учраас хуулийн байгууллага тэр хийхгүй. Тэр альбагч чинь хуулиар даахсан зүйлийг л хийдэг үсттэй. Тэр чинь юу ч даахгүй юм чи юу хийх юм? Тэгэл орхин. Орхигдсон хүүхэд гэмт хэрэг өгөө хүрээд ирэхээр харин даабалтаж өгөөд сайхан шор явуулж. Хүүхдийн хувьд юм. Насан туршид хувьд би түрүү хэллээ. Зөрчлөөр дамжуулаад гэмт хэрэг болгоод эхлээд бүх юм хийлгэн. Бүх болохгүй юм хийлгэн. Болохгүй шүү, болохгүй шүү. Чамайг л амар торгоё шүү гэв. Өөрөөр хэлбэл хоригддаг системийн механизм нь буруу учраас шалгаж илрүүлэх нь ч болох, шалгаж илрүүлснийхээ дараа шийдвэрлэх арга хэмжээ ч болох. Процесс байхгүй. Ингээд явсаар байгаа нөгөө хүний аваачаад яах вэ? Бүх буруу юм болохгүй юм хийлгэж хийдэг, тэрэндээ дасал болдог. Тэгээд тэрнийхээ арын үр дүнг соодохгүй ирэхээр тоглол хийх дүр нөгөө л олчихгүй гэдэг. Цитүүхүүдэд болгосныхаа дараа ааха за чи хүн оноод өгчүү те гэл шаруу. За амар муулчлаа уучлаарай. Гэхдээ бид нийгмийн бодитоор нь харахын тулд хуулийг уншаад бол гоё юм хийлж байна. Би одоо эрүүгийн одоо даасмурч байгаа эрүүгийн хуулийн заалтууд юм шиг нэг ингэж байгаа зүгээр
хийж болно. Арын үйлчлэг нь ийм л байна. Арын үйлчлэг нь бол ийм л. Өөрөөр бид нар эрүүгийн хуулиасаа бол сайн хүсгэд хэцүү. Эрүүгийн байцаа шийдэх хуулиасаа сайн хүсгэд хэцүү болчихсон. Автомат хүмүүс нь ингээд шороо яваад гэхдээ бид нар яг үнэ хэрэг нийгмийн бүх давхаргаа одоо шоронд хийгээд авлаа ер нь. 2006 онд хадгалалтын зэрлэг хошооны хэрэг гэдгээр бизнес жижиг дунд үйлдвэрлэлийг эрхэлдэг бүх хүмүүсээ яах нь нэг сайн шүрдэж аваад ер нь нэгэдэж шоронд хийсэн шүү дээ. Хадгалалтын зэрлэг хошооны хэрэгээр 60 тэрбум төгрөгийн хохирол учирсан. 60 тэрбум төгрөгийн хохирлын цаана яах вэ? Өчнөө олон бизнесмен шоронд суусан. Байшин бариад явж байгаа л тэгээ байшингаа битүүмжлүүлээ шоронд орол баригдад дуусаагүй байшингийнх нь үнэн унаал хохирол нь төлбөр болоод ингээд бид нар зөндөө олон шоронд хийсэн. Тэр хүмүүс ихнээсээ гарчихсан. Одоо тэр тухай ярих ёс төсгөө. Хэрвээ хошооны тухай уйл нь хошоодод үүдэл хариуцлах хяналтын механизм нь зөв байсан бол тийм олон бизнесмен шоронд орохч байсан юм уу, өмөрч байсан юм уу? Нэг тустай асуудал. Банкны салбарыг ер нь ингээд нийгмийн бүх давхаргатай. Тэгэл ингээд өөр хэрэглэл 20 байгууллагын эрүүгийн хууль нь өөрөө 20 байгууллага руу бүтээгдэхүүн нийлүүлэх гэрээтэй юм шиг. Ингээд олон хүнийг эрүүж олон үйлчлэгийг огцон эрүүжүүлж гэмт хэрэг болгож шорон руу илгээсээр юм байгаа. Нөгөө нийгмээс тусгаарлагдсан хэсгийнхээ криминал сэтгэхүйтэй хэсэгт одоо эргүүлээд идэгдчихэж. Шоронд ороод шоронгийн амьдралыг үзээ. Тэгээ шоронд байдаг харилцааны хэм маягаас айхаа болов. Өөрөөр нэг сэтгэхүйн зааг хязгаарыг даваад тохоо болчихсон асар олон хүнтэй болчихлоо. Эрүүгийн хуулийн өөрөөр хэлбэл үзэл баримтлах боловсруулахад гол түлхэц болсон хэрэгцээнүүд нь эдгээр. Зүгээр л бид нар эрүүгийн хуулийг юу гэх юм Германы эрүүгийн хуулийг дуурайгаад юм, Америкийн эрүүгийн хуулийг дуурайгаад юу ч хийгээгүй юм шиг. Гэвч ястаа мөрөдсөн ч болох юм байна. Хүмүүс бол энэ Америкийг дуурайж хууль хийлээ гэдэг юм. Харин хаа очиж бид нар хуулийн төслийг хийгээ баахан хэлцүүлэлт явуулсан чи Германы эрдэмтэд үздэнэ. Манай хууль тийм нэг өстө болсон биш гэж харин дуулцсан тал. Тэгэхээр бид нар лав Америкийг бол санаа төвөөр дуурайгаагүй шүү. Зүгээр энэ нийгэмд үсэ хэрэгцээнд дээр л тулгуурсан. Тэгээ энэ нийгэмд үсэ хэрэгцээ ийм л юм хэлсэн. Наад гинтэр юм бүрэлдэхүүний чи анаа л гинт юу гинт хэрэг тооцох уу гэдэг үзэл санаа чинь буруу байна. Тэгээд гинт хэрэг тооцож байгаа үзэл санааны чинь цаа шийтгэл оногдуулж байгаа философи чинь буруу байна. Болохгүй бүтэхгүй үзэгдлээ цогцоор нь харж чадахгүй ба хооронд нь заагчаад тэгээд модыг одоо хууль усаар мод үлтгэх гэд гинт хэрэг байна. Зөвшөөрлгүй мод үлтгэх гэж зурчил байна. Тэгэд ачаад явж байгаа хүн баригдаад модо хэмжүүлэхэд их хэмжээнд орохгүй болвол торгуулаа явд юм байна. Их хэмжээнд нь орчхоор нь яах вэ? Шорон сууд юм байна гэдэг хүмүүсийг ойлгохтол нь хүмүүстэй чон толоо олж тоглолт юм байна. Энийг болгсон ийм л философиор хийсэн юм аа. Тэгээ очиг мундаг шинжилгээний нэр томь яриад жаахан тийм ээ хэдүүл юм. Хуульцсан асуудал ярих гэж байгаа шиг би бодож байна. Гинтергийн хуулийн төсөл зөрчлийн хууль гэдэгтэй хамж авч Монгол улсын өөрөөрлөл эрүүгийн хариуцлага тогтолцоо гэдэг нэг шалгуураар нэг өнцгөр харсан нэг нь нөгөөтгөө үргэлжлүүлсэн ийм цогц тогтолцоо болгож авах гэж явж байгаа хэвчээ бид нар бас дахиад нэг сони юм олж илрүүлж явах юм ерөөсөө нэг юм гаргаж тавиулсан гэх юм. Шинэ энэ хоёр тусдаа гэж нэрлсэн тогтолцоо өөрөө дундаа сайхан хийдэл гаргаад өччихсэн байсан. Нэг өдөр баахан залуучууд баригдуу гэсэн гээд мөрөөдөд тоглож байгаа байх чинь. Покер тоглоо. Ширээ тойрон сууж байгаа покертай баригдсан. Барьж байгаа цагтаа. За тэгээд Монгол улсын эрүүгийн хуулийн 1-р зүйл та нар мөрөөдөд тоглоом бай казино тоглосон байна. Эрүү үсгэнэ гэж айлгсан. Аа нөгөөдөө сандраад байна шүү дээ. Яа гэвэл хийдэг. Тандаг мэддэг хүн байна уу гэх юм. Наавар цаавар явж байгаа гэхэл нөгөө таньдаг мэддэг хүн бодвол гарч ирсэн юм аа нөгөө мөрдөн байцаас ирс зөөлөхгүй. Тэгээ зөөлрөө юу гэж шийдсэж. Та нар тусаад зөвшөөрөлт өгөөл ажиллаж зөвшөөрлөө өгсөн биз тэгээ. Нөгөө покерын ширээ байсан үг гэрийн эзнийг 50,000 төгрөгө тавчих явуулчихсан. Эргүүлж шинжилгээ хийгээд системийн анализ гэдэг нь бид нар хийсэн чинь нийтдээ Монгол улс байгаа
43 төрлийн зөрчил, 43 гэмт хэрэг хоёр хоорондоо шууд давхарцсан шүү. 43 төрлийн зөрчил гэмт хэрэг хоёр хоорондоо зүгээр л давхарцсан. Хүүхэд хамгаалах тухай хууль дээр хүүхдийг хайсан төрүүлсэн бол 50,000 төгрөгөөр торгоно гэж бичсэн. Монгол улсын эрүүл байдлыг үзэхэд хүүхдийг хайсан төрүүлсэн бол 6 сар хүртэл хугацаа, 3 сараас 6 сар хүртэл хугацаа баривчлана гэж бичсэн. Тэгвэл бид нар одоо яах юм? Тэг эцэггүй хүүхэд олоод эцэгхийн барьж авчаа. Чи яагаад энэ хүүхдэд харж ханддгүй? Хайчихсан биш. Чамд эрүү үсгэнэ гэвэл эрүүгээ хөлн бай. Аа, чамд за яг торгоно гэвэл зүрч. Хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль юм байна. Тэгээ алуугаар нь явах. Тэгээ хөвчөлтэй байгаа шүү. Тэгээд мөрдөн байцаагч торгочхор чи яагаад хүн торгоч юу гэдээ ингэхэр чи би энэ чинь хоёр хүлийн эргэлзээтэй тэгэл хүн хүндээ зөвлөн хэрэглэх ёстой гэж тэгэл зүгсэж шүү. Энэ ч амар зөв юм. Хүүхдээ бүр зориуд гэсэн үгээр хэлсэн байгаа байхгүй. Тэгэхэд нэг ирүү үсгийг шалгаад байгаа ингээд зогсоод байвал бас яах юм. Ийм тохиол хэдэн бумаараа гэсэн шүү. Сангийн яамд боловсролын ялтын улсын байцаагч шалгалт хийгээд явж байгаа чинь хуурамч дипломтой хүн баригдсан. 6 жил сангийн яамд ажиллачихсан. Тэгэд оо ястаа нэр одоостаа алаад өгдөө маавстаа баримтчч хуурамчаар үлдсэн гэсэн над багшийн дээд сургуулийн ректорын 50,000 хуурамчаар дараа хийцэн юм чи. За одоо наадхай чи ястаа шоронд явуулах юм байна гэсэн чи боловсролын байцагч 50,000 төгрөгөөр торгой хөөгөө явуулчихсан чи. Гэхдээ чи юу хэрэгэлч вэ гэж аав үзсэн чи боловсролын тухай хуулийн 47-р зүйл гэдгийг харуулсан чи. Боловсролын баримтчч хуурамчаар үлдээ 50,000 төгрөгөөр торгоно гэж хэлсэн юм чи. Гэхдээ тэр хууль байцаг шүү. Тэгээ одоо бид нар яах вэ гэхээр иргэний үнэлгээ хурамчаар юм уу эсвэл одоо нэг талон хурамчаар үлдээ шууд шороо явуучаа шүү. Аа чи ястаа бензинээ талон хурамчаар үлдээ. Баримт чиг тамга тэмдэг хөвлөл маягт хурамчаар үлдсэн мэн гэж. Диплом хурамчаар үлдсэн юм бол яах вэ? Боловсролын хуулийн дагуу 50,000 төгрөгөөр торгуулах. Ийм хийдэл гарсан учраас бид нар энэ систем юу ч цогцоор биш юм байна. Гэдгийг л харсан. Тэгэхээр энэ хэрэгцээг тулгуурлаад бид нар засах орлого гэсэн. Яах вэ? Амьдны үе хил ам өдөөл одоо нэм дор гişүүд дормжлуулаад ингээд та нар одоо энийг гинт хэргийг байх болгосон биш. Энийг зурчлыг хайсан ичүүгээр ингээд илтгэр муулуулаад хоёр хуулийн төсөл өргөн барай яваад байгаа гэхээр энэ хоёрын давхардлыг арилгах зурчлтөөнийг арилгасан. Дунд нь байсан хийдлүүдийг арилгасан. Ингээд гिचл энэ эрүүгийн хууль болон одоо зурчлын хуулийн төслийг боловсруулсан. Энд тэрнээс биш энд ямар нэгэн одоо тийм гинт хэрэгтийн яг ингэж шийдэгдэх ёстой юм гэсэн тэр олон улсын одоо бүх газрын эрдэмтдийн дунд байдаг маргаан мэтгэлцээний асуудлуудыг шийдэх гэж юусоо хөл хийгээгүй. Эрүүгийн хэрэгт түмэн маргаантай асуудал байдаг. Бид нар тэр дундаас одоо хамгийн практикал гэдэг хөлгөрүүдийг сонгосон. Аа тэрнээс биш үндс үлдсэн бүх юм нь бол манай Монголд байдаг бэрхшээлүүдийг шийдхийг оролцсон. Жишээ нь юу гэдгийг одоо хоёр найз хоорондоо маргалдажгаа майчигээ цогцсон чинь нэг нь үхчихээр манай эрүүгийн хуулиар бол хүний санаатай алхахын төрөөр зөвлөлдөв. Зарим орон болвол энийг яг алах зорилго байсан уу гэдгийг үндэслэхэд боломжгүй асан байх гэж зөвлөлдөв. Ийм маргаантай асуудлыг бид нэр хуулиар барьж аваагүй байхгүй. Энэ бол маргаантай асуудал. Үнэхээр өөрөөр хэлбэл шууд бус санаа гэж манай Монгол улсын эрүүгийн их зөв онцлог байдаг. Тэр шууд бус санаа гэдэг устгаж хайр нэг бол санаатай байна, нэг бол боломжгүй байна гэж бид нар шууд хаалгах гэж оролдоо. Ийм асар том маргаантай философийн сэдвүүдийг нэг их хөндөв. Үндсэндээ манай эрүүл хөвөлд илэрхий болохгүй байгаа. Ингээ яг нөгөө юу гэдгийг саяны миний боловсролын баримтч хуурамчаар үлдэх, баримтч тамаг тэмдэг хуурамчаар үлдэх гэсэн ийм хоёр гинт хэрэг зөрчлийг нэг нь байхгүй болгоцсон. Өөрөөр нь боловсролын баримтч хуурамчаар үлдэх гэж зөрчил байж болохгүй. Энийг гинт хэрэг гэж явъя. Тийм үү? Эсвэл одоо хууль тусаар мод илтгэх а зөвшөөрлөгөөр мод үлдэх гэдэг гинт хэрэг зөрчил хоёр байж болохгүй. Нэг нь л явъя. Гэсэн ийм л зүйл хийсэн. Ерөнхийдөө эрүүгийн хуулийн одоо үзэл баримтлал цаана юу байгаа вэ? Юу нугдчих байгаа вэ? Юу ийм л энгийн юм байна. 2002 онд эрүүгийн хууль хийсэн 10 жилийн дараа бид нар яг үнэн хэлэх 5 өршөөлөлт одоо бид нар 6 дахь өршөөлөлөө гарах гэж хоорондоо таалагдчихжээ шүү дээ. Тийм биз дээ. Төр нь өөрө гацаар. Бид ийм өршөөлөлт хууль яг үнэн хэлэх дэлхийн бусад улсад гардыг юм уу та нар хайгаа. Тоон амнисти гэдэг одоо жишээлбэл үгээр та нар хайгаад үз. Америк нэгдсэн улс, Холбооны Үндэстэн Германс өндөр өвчлөлтөй орно болох хятад улсад хэд гарч байгаа хайгаад үзээр. Ингээд 10 жил 5 гардаг хууль байдаг. Ийм ажил юм байдаг. Тэгээд энэ бол одоо их хошин юм. Өөрөөр чи гинтэрэг үлдсэн байнгээ шийдчихэд
За чи хувцанаас өмнө сулрах тунцтай байна гэдэг сулрах нэг тогтолцоо байдаг болохоос биш. Энд нэг хэсэг нь шоронд хийгээд хийгээд гэсэн нөгөө хэсэг нь за одоо бонороо сулнаа гэх. Ингээд л тоглож болохгүй шүү дээ. Тэгээ одоо энийг гасны дараа бол хүмүүс өршөөлөөр сулрагсны дараа бол та нарт бол бичих хой зөндөө том сэдв байгаа чинь юу гэвэл сулрагдсан хулгайч бол чинь энэ бүрийг бүлдээд болохоо байллаа гэж ингээд бичиж өгөх хэрэгтэй шүү дээ. 9 онд яалаа. Өршөөлөө байл гаргаад түр өршөөлөө үзүүлж яагаад сүйд болоод байсан. Дараа нь өршөөлөө байл гасны өрөөсөө баг маргаашаас сулрагдсан энэ хэрэгтнүүд нь аллаа, хүчнэлээ хулгайлаа гэж бас л бичээ зүтэй. Угаас л тийм асуудал. Тэгэхээр тэр суурья бид нар өөрөөр хэлбэл гинт хэрэгшнийг олноор нь үйлдвэрлэхгүй байх эрүүгийн хөлтэйгээр болж авах хэрэгтэй болохоос биш. Зүгээр л нэг за нэг 70000 хүртэл одоо нэг өршөөчдөө за 6500 хүртэл одоо нэг өршөөчдөө гэж ярих юм бол энэ мэнь өөрөө зүгээр л гин гарч ирээд тэр хүн чи эвдэрсэн л юм шүү дээ. Эвдэрсэн л хүн. Одоо тэгтээ тэр нь бол маш муухай болоод ингээ нүүр амьны хэлбэр өөрчлөгдсөн гэхдээ болов. Тэр бол зүгээр л сэтгэл зүйн хувьд шоронгоо сайхан болсон. А сэтгэл зүйн хувь тэр хүн шоронд ороод болохгүй юм ямар олныг хийсэн хүмүүсд тойруулаа харцсан. Би ганцаараач бас энэ бүтлэхүүн нөхөр биш юм биш тий. Оо энэ бол үнэхээр ингэж асан юм. Төө энэстэ ингэж идсэн юм уу гэнгээ тойр. Тэгээ тэр дунд ингэж амьдарч байгаа. Бүгдээрийн юм биш тий чигээ барыг ботхоо шахацсан. Энэ гаднахт нь үндсэндээ 3 сая хүн зүгээр гармаалны амьдарч байгаа гэдэг үндсэндээ мартаад өөрийгөө тойроод хажуудлахын орон дээр унтж босч ирсэн залуу ямар хэрэг хийдлээ би юу нэрнийг бодвол хайцсан гоо айгүй штэ гэж бодож болчихсон л хүн. Тэгээ ийм хүмүүс л гарч ирнэ. Тэгээ нэг очиргүй айгаад байх зүйл бас биш л дээ. Гэхдээ ер нь бид нар заавал хүмүүсийг тэр за тийшээ нэг очир үтчихгүйсэн ингэчихгүйсэн гэж бодож ирсэн тэр айдс оо Рубикон гэж ярьдаг штэ. Сэтгэл зүйн заагийг нь заавал ингэж давуулж алхуулаад окей за үзүү за чашаа өгөх ямар ч хэрэг байна. Христийн угаалга үлддэг шиг л тийм бүгдийн адислаар гаргаад энэ бол ерөөсө маш буруу юм. Тэгээ энэ системийн эсрэгэл одоо бодлогын алдаатай байна. Бичлэгийн засуу юм. Эрүүгийн хуулийг өөрчилж хийсэн юм бол хийж байгаа. Аа бүхэлдээ эрүүгийн хуулийн эсвэл бүх юм болохоор ирсэн гэж бас хэлээгүй. Тэгээ энэ дотроос маш олон юм нь бол хуучин хэврээ явж байгаа. Маш олон зүйл өөрчлөж байна. Тийм ч учраас бид нэр эрүүгийн хуулийн шинжилсэн арилж гэж бас хэлээд байгаа шүү дээ. Нөгөө хамгаалж байгаа үнэ зүйлсэн жишээлбэл яг л хэвээр нь. Нөгөө л хүний эрхийг хамгаалж байгаа. Нөгөө л өмчийг хамгаалж байгаа. Нөгөө л одоо нийгмийн шударга хэсэг гэдэг нь л хамгаалж байгаа. За дараагийн нэг айхтар чухал энэ хуулийн дээр одоо онцгой чухалчсан нэг үзэл байг үү? Энэ бол гэмт хэрэг хөрч яасан. Өөрөөр хэлбэл манай одоогийн эрүүгийн хууль ер нь ч одоо аль ч нийгэмд ер нь таархан шийдтэй нэг зүйл бол хүн гэмт хэрэг үүсгэсэн дараа хохироод үлддэг явдал юм. Гэмт хэрэг үүсдэд хүнд эд хөрөнгө охрол учруулдаг, сэтгэл санааны охрол учруулдаг, эрүүл мэндийн охрол учруулдаг. Яг хүмүүс ингэ хохироод үлддэг. Би 10 сая төгрөний охролтой, 20 сая төгрөний охролтой. За яг одоо улс мус дээр ч юм уу олон нийтээр ярил тэр хүмүүсийн охролтой юм. Яриг тоцгоно. Тэгэд одоогийн манай эрүүгийн хууль энэ үйлчилж байгаа эрүүгийн хуулийн хохирлын асуудал дээр нэлээд тийм өндөр босготой хатуурдсан. Тэр нь юу вэхээр хууль шийдвэрлэх хамгийн хатуу хэлбэр бол хорих ялыг хамгийн хатуу нь чухал дээр нь цаа зарах хэл байсан. Үндсэндээ одоо төгтөлцүүлчихээ. Хорих ялыг хүнд гин тэр үйлцсэн гарцааг оногдохоор зааж гисэн. Хүнд гин тэр үйлцсэн гарцааг оногдох. Гин тэргийн улмаас хэдэн ч төгрөний хохирол очиулсан бай тэр нь өөрөө хүнд гэмт хэрэг болж ивэл яах вэ гэхээр тэр хүн бол заавал хорих ял идэл. Хохирлог төлсөн байсан ч хорих ял идэл, төлөөгүй байсан ч хорих ял идэл. За, гэмт хэргийн ангил өөрөө хохирлын хэмжээ гэдэг. Тэгэхээр хэдий ч энэ сериосны хохирол учруулна, төдий ч энэ шоронд суусан. За, эндээс болоод манай нэг ямар сөрөг эффект гарсан гэхээр хүн гэмт хэрэг үүлдэл хохирол учруулаад хэрвээ үлдсэн гэмт хэрэг нь хүнд гэмт хэрэг байвал хохирол төлөхөө болж гис. Оо яах вэ? Хохирол төрсөн ч хорон сон. 5 жилээс дээш нь хорих ялтай бол би шоронд сон. Зам тэмдгийн осол гаргалаа. Хохирол нь одоо 10 сая төгрөгөөс дээш гараад ирвэл их хэмжээнээс дээш гараад ирвэл уучлаа. Өөрчлөгдөв. Их хэмжээнээс дээш гараад ирвэл би хохирлоо төлөхгүй. Тэр хохирлыг төлсөн ч би шоронд сон гэж төлөхгүй гэсэн ийм философи
ажиллаж хасан. А хүндэртэр гэмтэр үлдсэн хүний хувьд бол харин охирлоо төлөх тэнцдэг учраас энэ дээр бол хүмүүс охирлоо төлөх сонирхолтой бол. Бид нар энэ заагийг ингэж өөрөөр хэлбэл таслаад ерс ялгаатай хоёр үдчил үзүүлж байгаа буруу юм байна. Ийм учраас гэмтэр үлдсэн хүн гэм буруу хүлээж охирлоо төлөх юм бол эсвэл охирлоо төлгөө илэрхийлэх юм бол яш шийтгэл нь ерс хөнгөрүүлж гэсэн ийм үзэл баримтлал бас хуулинд хийж өгсөн. Өөрөөр хэлбэл хүн хохирлоо төлөх юм бол тэр хүн хохирлоо төлсөн хин төлснөөр тэр хүн үйлцэн гэмт хэрэг дөрөгдүүлэх ялаас багсаж ял болдог ийм зохицуултыг бол оруулж ирсэн. Ингэснээр нь өөрөөр хэлбэл гэмт хэрэг үйлцэн хүнийг хохирл төлснөөр хариуцлагаас чөлөөлөгдөх эсвэл хариуцлага хөнгөрүүлэх ийм боломжтой болох ийм нэг зорилго тавьсан. За тэгээ одоо энэ нь бол та бүхэн бодвол хурлаар ч гэдэг нь үйл ажиллагааг хилцүүлж яах вэ? Босод үед зөндөөс сонссон ба тийм ээ. Гин буруугаа хүлээж охирлт төлсөн, охирлоо төлөхөө илэрхийлсэн хүмүүсийг эрүү байгаас хөнгөрүүлж чөлөөлөх тухай зохицуултууд байна. За бүхэлд нь багцлж ярил нэг иймэрхүү үйл нэг хэдэн тулгуур үзэл байдал байна. Тэгээ дахиад л гин тэргийн тухай суурь үзлээ бид нар өөрчилж өөрөөр юу гин тэр гэх вэ гэдэг шалгуур гин тэргийн бүрэлдэхүүний шинжүүдийг дахин боловсруулсан гэсэн. Гол төлөв тэрэн дээр бол олон улсын стандартуудыг харгалцсан байна. Нэгдэж орсон гэрээнүүдийнхээ агуулгыг уншаад энэ яг юу хэлэх гээд байгаа. Орчин үеийн гэмтрийг яагаад ингэж томьёол гээд байгаа. Ингэж томьёолч бид нар асуудлаа шийдэж чадах юм уу гэдэг сэтгэлийнхээ үндсээр масуурах бодисттэй холбоотой гэмтрийг, мөн бугаахтай холбоотой гэмтрийг, хүн худалдаалттай холбоотой гэмтрийг шинэ аргачлалаар томьёолсон л гэсэн шин төрлийн гэмтэр. Хоёрдоор нь бид нар ялынхаа бодлогот ирсэн өөрчлөлт орсон. Тэр хатуу хайрцагсан ялаасаа салахыг оролцсон гэсэн. За тэгээ одоо энэ гин буруугийн асуудлыг за дөрөвдүгээрт нь нөгөө системийн нэгдмэл цогц байдлыг хангахыг хичээсэн. Нэг ийм л хууль юм байна. Өөрийнх гайхамшигтай одоо юу гэдэг тоцоо ичэд тусгай зориулсан байдлыг байхгүй. Монголоор хэлсэн. А хууль зүйн техникийн шаардлага харин тавьсан. Би яагаад монголоор хэлсэн гэдэг дайцгийн зам шиг яриад байгаа юм. А одоогийн манай Монгол улсын эрүүгийн хууль дээр яг хуульд тавигддаг холбоос үгний шаардлага их ноцтой зөрчсөн байсан. Ба бөгөөд буюу түнчлэн өөрөөр хэлбэл эсвэл нийтдээ 13 төрлийн холбоос хэрэгсэн. Тэгээ ингээд гоёнг холбоос байхын утга учир ага аюул асуудал юу гэдэм бэ гэхээр тэрийг хуульч бол өөрөөр нь шүү дээ. Хуульч болго өөрөөр нь шүү дээ. Өөрөөр хэлбэл дунд нь бөгөөд гэж бичсэн байвал одоо бөгөөдийн урд нь байгаа хойно нь байгаа хоёр нөхцөл хамт байвал гин тэр болох юм байна. Эсвэл урд нь байгаа хойно нь байгаа хоёр нөхцөлийн аль нэг нь байвал гин тэр болох юм байна гэж маргааддаг. Тэгээ энэ хэрүүлэн альмаас салах гэдэг үгүй энэ бусад улс яа гэсэн чинь бусад улс ерөөсөө логикийн холбоос уу хорхил холбоос хэрэгтэй. Тэрийг юу гэж нэрлэх нь хамаагүй. Хамтдаа байх нөхцөлийг холбосон холбоос, тусдаа байх нөхцөлийг холбосон холбоос хоёрхон холбоос хэрэгтэй. Манайхаар бол одоо ба эсвэл юм уу та. Ийм л хоёр холбоос хэрэгтэй. Тэгээ энэ хоёр холбоосыг л хэрэглэхгүй ингээд дунд нь түүнчлэн өөрөөр хэлбэл жишээлбэл буюу тэгэд ингээд байхаар нөгөө хууль нь ойлгомжгүй болоод байдаг учраас Монгол хэлний гой найруулгасаа татгалзаад хамт байх болгоныг ба тустай байх болгоныг эсвэл гэдэг холбоос руу холбож анхны төсөл хийсэн л дээ. Тэгээд одоо маш сайн Монгол хэлтэй хүмүүсээс зад шөмжлүүлээд та нар одоо нэг гинтэргийн бүрэлдэхүүн дотор 18 ширхэг эсвэл тавьсан байна. Юу вэ ингээд удаа болгоо хийсэн. Тэр нь 18 нөхцөл шаарчихгүй энэ 18 аль нэг л байвал гинт хэрэг шүү гэдэг ийм гинтэргийн бүрэлдэхүүнийг аваад бичээд өгсөн чинь 18-ийн эсвэлтэй гинтэр папу болооч гэдэг ингээд хугад оромжлуулаад тэгээд тэгээ одоо бол яг тасталлаа болооч. Өчнө хэлтүүлэг тасталлаа. Баа ч юм уу эсвэл ч юм уу. Тэгээд за нэгдүгээр хуулийн төсөлд бол гүтгэхт оромжлох гэсэн гинт хэрэг бол өөрөө уул анх байхгүй өргөн баригдсан байна шүү дээ тийм.
ийм гинт хэрэг байх нь өөрөө сэтгүүлчийн үйл ажиллагаатай холбоотойгоос гадна ерөөсөө хүний үзэл бодлоо илэрхийлэх ихтэй зөрчилдөж ихсэн. Иргэний үйл нь өөрөө хүний нэр төрийг хамгаалж, хүний нэр төрийг эд хөрөнгөөр химжиж үнэлээд тэр нэр төр алдар хүнд зөрчилдсөн хэрэгс тогтоогод сэргээдэг юм хоёр талаасаа баримт гаргадаг иргэний систем нь илүү өрүүлэн байна. А иргэний журмаар чи энэ хүнийг гүтгэсэн юм уу? Гэхдээ би гүтгээгүй гэдгээр нотлох гэж явах нь өөрөө угаасаа шударгуулсан байна гэдэг үтнэс. Эрүүгийн хуулиас гүтгэх болон дормжлох гэсэн юм төрүүдийг бол яах вэ? Хассан. Аа тэрний цаана бол угаасаа та нар мэдчихэж байгаа сэтгүүлчдийн үзэл бодол илэрхийлэх нөгөө нэг юм дохоо өх хардах эрхийг хэрэгжүүлэх бүх эрхүүдийн ингээд эрхийг халдах арга хэрэгсэл болоод байгаа учраас энэ давхар ач холбогдолтой. Хассан. За сэтгүүлчийн мэрэгчлийн үйл ажиллагаанд саад учруулах мэдээлэл олж авахд ихэд олж авах ихэд халтдах гэх мэтрийн бүрдүүний талаар бол эрүүгийн хуулийн шин төсөлтөөр нэлээд дэлгэрэнгүй залтад орсон байна. А би хэрвээ харин энэ хуулийн төслийг хэлжүүлэх юмсад эн чинь биш бид нарыг яг ингэж хэлхийн зөрчилдөж шүү дээ. Тийм учраас ийм нэм гэвэл нь харин одоо ч нэмэж төг гэж бодож байгаа шүү дээ. А үндсэндээ бид нар өөрсөндөө байгаа судалгааны хэмжээнд л за сэтгүүлчийн эрхэд ингэж халддсан юм байна. А мэдээлэл олж авах эрхийг ингэж хязгаарлалт юм байна гэдэг үндсөөс л хувь эрх гэмтрийн бүрэлдэхүүнүүд энэ тамирч гаргасан байна. Үндслүүгээр мэдээлэл өгөхөс татгалзсан, мэдээлэл олж авахт нь саад хийсэн, худал мэдээлэл өгсөн, мэдээлэл авахт нь холбогдуулан занл хийсэн, сүрдүүлсэн, шаарамж амлсан өгсөн гэх мэт тавьсан. Тэгээ тэр нь одоо хэр хангалттай байг бол яг үнэхээр би өөрөөс төлчихсөн мэдэхгүй байна. А сэтгүүлчийн хувьд нийцсэн үйл ажиллагаанд саад очруулах гэсэн гэмтрийн бүрэлдэхүүний хувьд бол өмнө байгаас яг үнэнээ хэлээд очиргуй зарчмын шин байдлаар бол танилж чадаагүй. Яг нэг л яг яагаад гэдэм бэ гэдэг талаар бол хангалттай юм илэрхийлж орч ирэв. Тийм байдалтай байна шүү. Окей. Би хутаа ярьч. Төрөнд хэллээш тэ хүний эрхийг хамгаалж байгаа зүгэл зарлтууд нь хэвээрээ байгаа гэдэг. Төрөнд нэгэн хүнс жишээ авч ярьсан. Гэхдээ сүхэн хүмүүсээр гихтж байгаа. Эрүүгийн хэрэгслэх шийдвэрлэгдэх байх одоо нийлцтэй шүүх хүмүүсийн дор тэр хотны нууцтай холбоотой гэрч хүмүүстэй харилцуулах зөв хүмүүсийн гаргал ингээд гарч ирсэн. Энийг одоо юу энэ шинжилсэн найруулга дээр бас яаж тасгсан бэ? Одоо ирэх гэж байгаа эрүүгийн байсан шийдвэрлэх үү? 14-д шинхэ шүүн таслах ажиллагаа явуулахдаа хүндлэг бус хэрэгсхийг зөвхөн энгийн төр алдар хүмүүсд халдхыг одоо хамгийн тухай заасан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо яаж тасгсан бэ? Тийм байна. Нэгдүгээрт бол бид нар энэ хүний хогийн эрх хөрчлөөний халдшгүй байдлаа холбоотой бол олон гэм төр нэмсэн. Ерөнхийдөө захтал харилцааны нууц халдхтай холбоотой, орон байрны нууцтай халдхтай холбоотой, хувь хүний нууцыг нууц халдхтай холбоотой гэм төрүүдийг шинээр нэмсэн байгаа. Зөвшөөрөлгүйгээр орон байрны халдах, хуульсаар нэгжих, хураа битүүмжлэх, за тэгээд захтал харилцааны нууц халдах, гэрэл зураг авах, дуу хүчний бичлэг хийх, хувийн нууц задруулах, хувь хүний мэдээлэл халдах гэх мэт гэм төрүүд шинээр гарсан. Шүүнтэслэх ажиллагааны ил тод байдлаа холбоотой хэсэг бол яг үнэнээ хэлэх. Энэ бол өөрө процессор зөвчлөгдөх хэрэгтэй. Шүүхийн ил тод байдал гэдэг бол одоо яг үнэндээ ийм шүүх хуулийг телевизээр нэвтрүүлэх явдлыг би жишээлбэл ойлгодог. Тэгээд сая бол одоо шүүхийн ил тод байдлыг хангаж байгаа нэг гээд бүх гэрчийг үгээр нэгтгэх сайхан боломжийг хангасан л орол хийлээ. Уул нь бол шүүх хурал явж байхад за энэ гэрч нэг гэрчээс сонсоод ингээ янз бүрийн дэмий юм ярьчихдаг бүх гэрчүүдийн хооронд тусгаарлаад хооронд нуурзуулахгүй байж байгаа. За эхний гэрч орлоо, за чи ийшээ гарч дараагийн гэрч орлоо гэж хаад хурал хийдгэл те. Саявал манай гэ дараагийн орох гэрчүүд өмнөх гэрчийг ингээ зурагтай харж байгаа. Гэт ингээч хуралд орлоо. Тэг энийг эрүүгийн хуулиар одоо энэ нь болно, ингүүлнэ гэж бол хязгаарлах арга байхгүй. Яг юм бол тэр нь өөрөө процесс яаж хийх вэ тэргээр л яваа. Тэр процессыг зөрчил хийсгийн тэргүүл ярьж болно. За ингээд л одоо ил тод байдлын тухай хэмжигдэхүүн маань шүүнцлэх ажиллагаа нар их өөр болдог. Та нар бодвол хараал үзэл үз Америкийн нэгц ус ганц удаа OGS юмсны хэрэг гэж нэг хурлыг телевизээр шууд нэвтрүүлжлээ. Бурхан минь энэ шиг тэнийг юм байт юм гээд одоо тэгэл дахиад зурсан хэвээрээ сууж байгаа шүү дээ. Яг го бид нар нэг удаа ингээд гаргаж ирснийх шүүх процесс маань ямар өргөмөр юм болдгийг харж авлаа их сайн.
миний хувьд бол их завшаантай ба шууны хуулийн өөрчлөлтийг дэмжих хүн олон болчлол гэж баярлж байна. Тэрнээс биш ингэж дахиж шүүхийн процессыг ил болгох юм бол ер нь шүүх хурал маань олон нийтийн санаа бодлоор шинжигдсэн юм шиг байна. Саяны шүүх хурал дээр үндслэл бүхэн алтлахаа ирсэн өмгөөлөгч нэг ч байхгүй. Баахан уянгаа айл хийгээл одоо уран илтгэлүүд тавиал ямар ч уран илтгэдэг болсон юм уу. Тэр дотор хац дэргийн тэдэг үзээдэг үү гэсэн нэг ч өмгөөлөгч байхгүй. Тэгсэн хэрнээ өмгөөлөгч нар олон нийтэд хамгийн их таалагдлаа. Ийм л юм боллоо. Хавцас тэрэг гэдэг юмтай шүүх хурал ийм л өрөвдмөр үйд юм бэ. Би яг шүүхийн үндсэн процессыг танаас ярьж өгөө. Прокурор ингэ зогсож аваад эсвэл өмгөөлөх зогсож аваад шүүгчээ та хавц тэрийн 2 дугаар хавцсны 144 хуудсыг хараад өгөөч. Энэ дээр байгаа нотлог баримт манай үйлчлүүлэгчийн гин буруу нотолж байгаа юм эсвэл гин буруутай нотолж байгаа маань ингэ яриа явуулдаг та нар шүүх хурал зөндөл орсон ингэж ярьдаг. Саяны хэрэгтэр тийм болов уу? Тэргээс нотлох хөрөнд шинжилүүлсэн өмгөөлөгч байсан уу? Тэнийг биш хүмүүс бол тэрийг шуугч уншаад телевизээр үзэж байгаа хүмүүс юу ч юмж ойлгохгүй учраас тийм тэнийг яриа ярьсангүй шүү дээ. Мундаглан тэр өмгөөлөгч тактич нэ. Манай энэ систем чинь ийм болох байхгүй. Тэгэхээр бид нэр эрүүгийн процессыг бас шинжлэх гээд бүгдийг нь ярьжээ, бүгдийг нь амаар хэлжээ. Өөрөөр хэлбэл шүүгч нь ингээд хавц дэргийг уншиж чад. Тэгээд за ингээд цаашаа явъя гэнгээр ингээд шүүгч хэргийг шүүж байгаа биш ингээд гаргаж яриад нөгөө гэрчүүдийнхэн мэдүүлгийг нь хавц дэргээс уншиж сонсоод юм хавц дэргийг хэрэг дээр шүүхээр уншуулад биш гэрчүүдийг нь яг амьдаар нь яриулаад ингээд процесс явуул шударгуун гэдэг хамаагүй амархан болох гээд юм л да. Энгийн бүгд ойлгомжтой. Тэг ийм системийг бол бид нар хөтөлбөртэй процессын үйл явдлаа бас байл. Тэр хүн ярих ба. Ямар систем өөрөөр хэлбэл шудраг эсвэл тогтоох процесс нь яаж явах гээд байгаа юм бэ гэдэг талаар тэр эрүүгийн хэрэг шалган шийдвэрлэх тухай хуулиар яаж шийдэх гэсэн бэ гэдгийг ярьж өгөх байж тааж байна. За. Одоо энэ хуулийн төсөлд ямар төсөл ямар байдлаар өөрчлөгдөж гэдэг юм уу тийм ямар нэг төсөл хэмжээ байна. Яг хуулийн төсөл бол одоо нөгөө эцсийн хилцүүлэх дор. Хэрвээ хуулийн төсөл бол тэгээд эцсийн хилцүүлэх дээр ямар өөрчлөлтүүд орох юм нэг очиргүй зарчмын хувьд 180 градус эргэжчихгүй л байна. Тэгээд анх өргөн барьж ирсэн аад бол ер нь нэлээд их өөрчлөлт орсон шүү дээ. Миний төслөөс нэг өөрчлөлтөд ирэхээр л олон гажуудлал бий болт гэдэг. Нэгэн талаас олтлаа бас нөгөө олон нийтийн дунд бол Тэмүүжингийн хуулийг бүр ингээд 180 мөн 390 градус бүр эргүүлээд зарчмын хувьд эргүүлээд болох юм хуулийг нь батлахнаа ч гэдэг юм уу. Тэгээд тиймэрхүү ойлголтууд байна. Ирсэн сууд нэг дараа нь ярих юм. Тэр одоо тэгсэн мэлгүй. Гэтэ одоо хэдүүгээр батлагдах ч гэдэг юм уу нэг хуулийн төслийн нэг аваад хөдлөн өөрчлөлт ороод явчихсан дээ гэсэн тийм төсөөллүүд бол танд байлаа гэж байна. Яг намрын чуулганд жагсаалтанд орсон байна шүү дээ. Тэгэхээр одоо намрын чуулганаар хилцэгдэл батлагдах юм болов уу гэсэн төсөөллөлт болох шүү дээ. А яг хоо эрүүгийн хууль батлагдах бол үнийн хэрэг дээр юу ч хийхгүй шийдэхгүй. Эрүүгийн процессын хууль батлагдчихэж эрүүгийн хууль амжилна. Жишээлбэл одоо энэ эрүүгийн хуулийн дээр зарчмын энэ шинэ өөрчлөлтүүд мэд тэрийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг эрүүгийн процессын хуульгүйгээрээ бол ажиллахгүй. Нөгөө гин буруугаа хүлээсэн хүнд ял оногдуулах журам гэдэг юм. Гин буруугаа хүлээсэн хүний ширгийг шийдвэрлэх журамтайгаа хамтал ажиллана. Тэрний цаана нөгөө нэг хялбар шуусан процесс үе ингээд олон хоног сараар яваад байдаг болчоо чи гэж хүмүүсийн шүүмжлэлд байдаг. Би тийм ээ, би нэг юм хийсэн, би буруугаа хүлээж. Энэ хүний хүсэж байгаа хохирол мөнгөний төлчий гэдээ ярьж байгаа хүний асуудлыг заавал олон хоног сараар явуулаад байдаггүй. Шууд ял шийдвэрлэхийн тухайн асуудлыг ярьдаг хурал хийх тухай процесс нь эрүүгийн хэрэг шалган шийдвэрлэх хууль дээр байж байгаа. Тэгэхээр асуудлыг шуурхай шийдвэрлэх, хөнгөн ял шийтгэл авъя. Би ер нь хэрэг хийсэн гарцаагүй нотлогдсон байх гэсэн ийм гурван үндэслэл байвал тэр хүн асуудлаа шуурхай шийдвэрлэх юм л боломжтой болох юм л.
ганц эрүүгийн хувьд гараад бол за би гин буруу хүлээж байна гэх ингээд суугаад байдаг. Хоёр жилийн дараа эргэж шийдвэрлэхээр ийм процесс явахаар. Тэгээд нөгөө процесс нь явж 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 хохирлын заавал төрсний дараа хөнгөн яаж шийдэл үлээхээр ийм л байх юм бол энэ эрүүгийн хувьд ийм шийдчих гэдэг юм өнтөр нөгөө засаж өөрчилж байгаа ашиг тус өсөж гарахгүй. Одоо өнөөдөр эрүүгийн хувьд баталж чаана тэгэл хүмүүс маргаалгаа та нар анзаарсан бол тетэн сарын тетэн гэж хувцааг нь тавиа гэдэг. Эрүүгийн хуулийн ард хичнээн хугацаа тавиад эрүүгийн байцаа шийдэх бол тэр өдөр нь хэрэгжиж эхлэхгүй бол эрүүгийн хууль бол ажиллахгүй. Тийм учраас миний хувьд бол илүүтэй чухалчилж байгаа нь эрүүгийн хууль яг одоо нэгэнт ингээд хоёр хилцүүлэг хийсэн. Эцсийн хилцүүлэгт ороод ингээд батлагдуулах нь сайн л үз. Зарим зүйл дээр ухрал анхны төсөлж исэн өргөн байсан төслөөс ухралаа. Зарим зүйл дээр яг хайцгаа асуудлаа шийдлүүдээ автогийн байдлаар хэвэр наваал явчих. Нөгөө хуулиудаа хэрэгжүүлэх процессыг батлахгүй бол ажиллахгүй гэсэн. За дараагийн миний одоо бас нэг их таа бүхэн манд анзаараасаа гэсэн. Тэр хуулиудыг чинь ажиллуулах дид бүтцгээ чинь бас хэрэгтэй. Тэр хуулиудыг одоо ажиллуулах одоо механизм нөгөө байгууллага хүмүүс нь хэрэгтэй. За би түрүүний хэлээдээс буруу хуультай байвал муу хүмүүстэй хац. Тэгвэл хуулийн байгуулагчийн юм асар нэр хүнд муутай л хоцорно. Хаан нэрөөсөө юу хийж байгааг нь харагдахгүй тэр л газар хамгийн моо нэртэй тэр чигээр л хоцорно. Тэгээд энэ системээ эрүүлжүүлэхэд бол нөгөө анхлаасаа л яриад байсан цагдаагийн байгууллагын тухай, тахрын тухай хууль, мөрт халмын тухай хуулиуд гэдэг ингээд тэр хуулиудыг хэрэгжүүлж ажиллах дэд бүтцийг бас бид нар янзалж авахгүй бол манай шинжил бас дахиад явахгүй. Ягаад гэвэл тэр хуулиудыг чинь ажилуулах хүмүүс нь буруу газар суугаад байвал буруу л ажиллана.